20 орох цаг тий. Ивхийч мифхийц. Яг ингээд талгаар яч чаддгуума. За ингээд 23 орох цагаар маань эхэлж гин. Тэмээ би та хоёр хойлна энэ дугаарыг эхлүүлж байгаа. Ей. Яг одоо хоёр би та хоёр хойлна ярих гэж бодоо. Тэгээд ярьж байна. Тэгээ би тэрийн дугаарыг сонсоорой. Сонсгоо байлээ. Ой, бүгдээ зочлоор орсон дугаар дээр нээр хүмүүс сонсож багцсан мэтлээ. Зочин биш болсон ч сонсож байсан. Сонсоорой. За юу вэ? Яа. Огт энэ талаар бүр 3 хүний хүн ураад тэгээд 4 хоног тамжуулаад хийх бичиж гэж бодсон чинь 3 өдрийн хана 2 нь амж харуулаа. Тэгээд 7 хоног телемонитэйг л хийлээд. Ань яг өмнөх хоногт ирсэн чинь яг нэг дараалалт 3 юмсан байхгүй юу? Харин тий. Яхаа аргагүй энэ 7 хоногт оруулахаар. Харин тий. Тэгээд угаасаа ямар сонирхолтой оруулах гэсэн тий. Тэгээд одоо яг хөө хонхын хоёроо хийж байгаа. Тэгээд яг төлөвлөсөн байсан ман битлгүүт чиглээ. Жаргалма юу гэсэн давтлахтай гэсэн. Тийм. Тэгээд тэр өнө өнөдр амжилттай юм гэж бодчихсон. Хийж дуусчихээд яг үсээтс болно гэж төлөвлөсөн байсан болохоор. Төлөвлөгөө гэж хэлээ. Зөвхөн үс асуулгын төлөө гэрээс гармаар гэсэн. Ман. Тэгээд бүжиг унтчихсан сэрэг дуудаад. Би бүр ярд шин мун ч унтахгүй амар хэцүүсэн баггүй. За. Шин ингээ унтж байгаа юм л да 10 10 гээд тэнгуүдээ 12 гэж асан мод боцож унтчихсан чинь нойр хөрхгүй. Юу ч нойр хөрхгүй зэрэг. Тэгээл 4 таа гэж унтаал ийси. Ярд. Шин нэг босоол бисний гинт бас юм уу та. Утмацаа шалгаж малхаад. Шалсан зэт. Энэ тийм ээ. Тэгээл сайн бүр авч чадаагүй нойроо бүр аваад тий шиний нойроо өдрийн нэг зээч нэг. Гэтэл гоё амарсан юм шиг санагда гоё. Би өдөр хэдэн минут унтлаа? 15 минут унтсан байна. Аа. Заримдаа ингээд бас ингээд 5-10 минут ингээд дуугих хэрэгтэй гэсэн. Тэг юм бол ямар зэрэг болчихдээ. Гм өдөр аяг 12 цай мэл хатарсан шүү дээ. Тийм ба тэг. Шин ягаад унтаагүй бэ? Гм тоххой ээж яг ингээд 10 10 гээд дүүгэн тоххой. Уцаа нураа жаа. Яа шиг баратга. Минийг харин ойр зүрээс орохгүй байх шүү. Гайхаж байхаа даа. Харин тий. Заас намайг баг том болж байгаа гэж байлаа гэж. Ингээд манайд ч одоо 6 дугаар юм шүү дээ. Тэгэл кас хичээл нь хийхгээл хичээл өөр ирээд хэвчэн заа. Тэгээд өдрийн ажил хоёр нэрэ тардаг. Тэгэхээр яг араа хүртэл жоохон утмацны оролт болж байгаа л тэгэл яг 10 гэл гээд хураад 9 өнөө жоохон хурааж авал яг 10 гэл хүнд тоххой дөө. Тэгэл бид зөв яг тэрийн дөрөө гал унтах гал Тэгээ унтдаг л та. Уцаа байлаад. Тэгээ унтдаг ч гэсэн ээж ингээд бас унтсан байгаа л та. Ээж их унтсан гот. Уцаа орлоо. Тэнгүүд ээ. Яагаад ч юм 12 гэлэхэд өөрийнх ороос ирчдэг заяо. Уцаа унтыг гэхээр өөрөөсөө унтаж хайгдаг уу? Тэм зүүн сэмэн гараас ирчдэг гэх юм уу? Тэгээ унтыг гэл бодоол юм юм гэтэл бодно шүү дээ. Гэл янз бүрийн юм бодож модоо та унтыг гэл унтаар. Нэрс унтж чадахгүй. Тэгээл юм ухаал энэ. Юу ч хэрэгтэй юм өөрийнхөө хэрэгтэй юм. Заримдаа бүр амар өгөл өгөлөө сонсч мансаа. Сонсодоо бүр. Тий. Тэр нэрийг бүрийг. Тэгээ бүр заримдаа харгаа бараа хань толд нь штт. Нэг хань, хоёр хань, гурван хань, дөрвөн хань. Яг ханаа төсөөлөд тоолохоор нөлөөлдө штт. Тийм үү. Чи зөв нэг хань, хоёр хань, гурван, дөрвөн хань, таван ингэ тоолт яг. Үгүй штт. Яг ханаа яг дотроо ингэ нүдэн жаа дотроо төсөөлөд зурлаа. 1 хон 2 хон 1 2 хон төсөөлөд дараа 3 хон төсөөлөд. Үн тийм үү? 1 хон 100 хон төсөөлөд ч гэсэн 100 хон байх төсөөлөд хэрэгтэй байхгүй. Аа. Яг тэгэл төсөөлсөн чинь ерөөсөн дээр хөрөхгүй зөө. Тэгэл өгүүлэлт сонсоол тэгэл байж байгаа. За за. Ер нь жоохон тэгэл бичлэн бичлэг үзнэ. Тэгж аал 4 5 цай арайч та одоо унтыг давж. Тий. Эрэх чи одоо унтыг. Тэгсний амжилт ягаад одоо ямартай байна даа. Тэгээд энэ одоо унтыя гэвэл унтаал тэмүүд яг ингээм унтах гал гой унтаа штий. Тэмүүд л өглөө амар хурдан болчих. Сэрүүлгээ амар хурдан ухчих. Тэгээд
сэтэл дээр ингээл нэг юм. Тэгээ мим бид штэ. Шинжэнгөө ингээд сэрүү байсна. Яг сэрүүлэг дуугархаас 2 минут юм нээр намгүй унтцсан. Тэгээ ямар хурдан сэрүүлэг дуугарч байгаа юм. Яа би ерөөс сэрүүлэндээ сэрч чадахгүй байгаа штэ гэсэн нэг. Ягаад? Бичтэн амар муугс штэ. Тэнгүүтэй заяа. Уу мууч гэж. Гэтэ сэрүүлгээр сэрээд өөрөөс сэрхэл хамгийн зөв гэсэн. Аха тэгээд өнөөдөр би өчигдөр ингчийн өглөө нэг залгаа сэрэгэр гэж хэлсэн байхгүй. Гэсэн чи өглөө ингчийн залгаа. Эхнийхэн залгалтан дээр би бүр мэдхгүй өөрөө зүтэндээ унтчих та хавцсан юм шиг байлаа. Тэгээд ингчийн дуграал хийсэн гэсэн. Би хийвч дуграхгүй хийсэн гэсэн. Тэгээд намайг сэрчих юм байна гэж бодсон гэсэн. Тэгээд 6-5 болж байгаа дахиад залгаа. Тэгээд би яг тэгтэн яг залхааны өмнө сэрүүлэх дуугарсан байхгүй. Тэгсэн чинь тэрийг нь цансаагүй мөртлөө ингчийн залхасан чинь шод амирсэр юм ирээд. Тэгээд өглөөсөө ингчийг залгаж сэргийж яхаар гэгээд тэгсэн. Би бүр дагаа бүр намайг амирсэр гэдэг үгс шүү дээ. Яаж? Би яг ингээ авангуутаа аа одоо босчих ингээ хөдөл ингээ унтаад байдаг заа. Дагаа бүр аргаа марцсан. За маргааш их босно шүү дээ. Тэгэл яг өглөө амирсэр бэлтгэл рүү нэг дэшө гүрөөс шүү дээ. Монгол цагаараа бэлтгэл хийгээл аа цааны бэлтгэл үү? Тэр үед чинь амин нэр доогоос гардаг байсан. Тэгээ тэр үед чи масаж чаддаг байсан. Тэгвэл даваа далаа намайг сэрээ. Түмүү би босч ийн аа одоо босч ийн босч ийн. Яг одоо гарах юм байна гэдэг. Тэгээ даваа дахиад аа босч ийн штэ гэж. Бодлоо сайн яваа. Чинь залхаад гарч штэ гэхэл гараагүй ховцоо өмсөж хэлж байдаг байсан. Йоо чи тэр яаж мэдсэн? Тэгээд хотол мотод байхад ингээд аа бүр баян өглөөс тосгон заяо. Эмэгтэй хүний гэр цэрэл бухан шагаад ингээд гэр цэрэд үзэхгүй. Заримдаа бүр амьд рахатай заяо. Тэгээд ингээд ёо нөө нэг аа заяа. Тэгээд ингээд гэр цэрхээр босоорой гэд нэг хилэнгүүд аа галтагаар ороод ингээд цаймаага билж байгаа байхгүй. Тэгмүү заа гэгүүтэ унтаад байх заяо. Тэгмүү босооч чи одоо би басаа хופцаа өмсөж штэ. Харин би үрэмрэг тийсэн. Уурлаа уурлаа. Тэгээд бүр яг нэг уурлаа. Тэгээд өглөө болсоо. Заа яг төсөөлж мөсөөлсөн хופцаа өмсөж гэж төсөөлсөн. Тийм. Тэгээд яг өө дахиад босоол аа бүр ингээ хүндэл сөхөж босоод байсан даа. Тэгээд босохоор аа та намайг босгосон босоорой гэж хэлсэн юм уу? Ерөөсө тэгээд хэлсэн юм ерөөсө сандгүй юм билий. Тэгээд яг аа гэж хэлээ. Тэгээд хүмүүс ярид төлөө. Тэгээд өнөөдөр цаг манай тав цагтайсэн шүү дээ. Тэгээд эрт талсан шүү дээ. Очсон чинь надад дүү мессеж хийсэн. Йоо, тэгээ шүү дээ. Өө, чи дүнг сайсарч юм уу? Би өчиг. Өдрийн хэлж өгдөг чинь. Тийм. Аа. Өчиг дээр бас очсон чинь бас баар дүнг сэржсэн зөө юу? Йоо, ч хийгээгүй. Хичээл нь авах болчиход багц чинь. Өглөө миний хийгэр гэсэн юм уудыг тэр их хийсэн угаа гэсэн чинь. Одоо хийх гэж байна. Одоо хийх гэж байна. Чи яаж амжилттай гэж миний бүр уур. Танад үуч амь орой бас тийм ээ. Манад үуч бүр яг маань намайг анаа даа намайг гэрээсээ гаргахаа дуудаад гээл. Тэгээ хоёрсаа аваад. Чамаг маань дуудаж байна уу? Тэгээ заримдаа намайг дуудаж шв. Анаа босооч хичээлтэй явуул чи. Тэгээл шинэ алхийн хаас амын босоо. Тэгээл шинэ алх гин мөлөө жоохон тагтлээ. Тэгээл явуул чи. Йоо, дайр хийж ихшээгээд байна. Аа. Гэтэл хэдүүлээ 12-т ороод бүр их ядарна гэдэг. Хөөе, аюутныхтай тэр чинь аюутнтай харьцуулах юм бол. Харин аюутны ч юм уу аим гэсэн. Гэтэл угаасаа хүн цагаад талахаар тасан зөвцөө зовлон чинь зовлон биш санагддаг шүү дээ. Ээж бүр та нарынх бол одоо юуж биш вэ? Юуж хийхгүй юм та нар манаар гэж. Аа, нэг юм бий гэж шүү дээ. Ингээд яна хэвчлээс хацрлаа гэдгсэн чинь өө би чи нэрөө цаа ажилд орсон шүү дээ. Тэгээд цаа онц шүү. Өө би чи нэр багш шүү дээ гэдэг хүлээ. Харин тийм ээж бүр та нарын үед би бол зөндөө л ам шиж юм хийдэг байла. Одоо үеийн хүүхдүүд нэг юу ч хийхгүй ингээд ээж чинь ингээд хуурал хийж байгаа байхгүй юу? Инг та. Син чинь хүүхдүүд ном уншуулах хэрэгтэй байна гэж хэлж байгаа байхгүй юу? Бид хоёр шинэ хүүхдүүд би бүгд нэр хааж нээгээд бүр санаа зовоо заяа. Яна хоёлын нэрэ ном уушгүй гэдэг профессионалд хэлээд тэгээл байна. Тэгээд нэг одоо нэг ном хэлэх гэж байгаа. Бид хоёр нэмэн хааж байгаа юу. Тэгээд уушаад уушааш бид хоёр нэг цагаат болвол юм хийвэл хийм ямар салхуурд болох вэ? Эмээг угсаа эхлүүлэх хэрэгтэй юм хэвчээ. Тийм. Эхлүүлчихэл тэгээл. Тийм аха амархан. Эхлүүлэхдээ л амар хэцүү.
ямар нэгэн дадлыг өштэй. Хоёр хоноос илүү тасардуул болдоггүй гэж байгаа шүү дээ. Тийм үү. За өнөөдөр үнэхээр амжилтсангүй. Гэт нэг өдөр тасардуул шаллаа заа. Дараагийн өдөр за өнөөдөр үнэхээр их ядарлаа. Өнөөдөр өөрийгөө хас амраач гэгээд яг өөрийгөө амраач болно заа. Тэрний маргааш нь хийх ёстой. Дуртах өдөр нь хизээч дахиж алхас болохгүй. Тэгэх юм бол заавал хийх ёстой байдаг. Тэр гурван өдөр л алхах юм бол тэгээд зовшил биш болчихдог. Би тэрийг амар сайн ойлгох юм байна гэж. За сайн го манай энд бохоор туслаа баяртай. Гэтэл нэрээ бит хоёрт бүр үнэхээр нэр ярас идэггүй болчихжээ тий. Тий, тэгэл хичээл дээр. Гэтэл хичээл дээр юм ярих юмчихгүй байгаа. Хичээл дээр юм ярих асуулаа байхгүй. Хамт хөтлөсөн чинь хичээл тараад хамт харахаа болсон би шүү дээ л гарч явах болохоор. Тий. Гэтэл яах вэ гэж. Ёо. Оган ер нь хоёул өнөөдрөөс гэж 7-нд нэг л хүн тавьж байна. Тэгээ. Тэгэхгүй болохоор 7-нд тэр хүнээ л амжуул. Харин тэгэхгүй болвол нөгөө нэг тэр өдрөө ингээд амар олон төлөлдсөн маа штэ. Түн яг тэндээ нөх хүлгээд байгаа юм ээ. Тийм болохоор би өнөөдөр амармаар л л даанч үсээд салаг гуйсан болохоор үсээд цэсулсан байсан бол амархан. Би бол түмэг амархан махтаал гэдэг хүлээгээд хэвчээд байсан заа. Би яг чаша унтал унтахаар л байна. Би яхаа харахгүй өгсөлцс болох. Зөвхөн ус асуулахын тулд өсч явах 10 минут, буцаад харах 10 минут, буцаад 20 минут өрмөөгөө авахгүй юм даа. Чи тэгвэл хичээл тавчаал явахгүй юм сан. Хартцсан байл. Аа, манай зөв би хараад хаал хийж удаа. Би хараад нөгөөдөө 5 цагт байсан чинь бүр хаал хийгээд амжилт амжилтсан заа би бүр гай. Өмнө амжилтгүй бүр амар яарч магад бүх юм барьж амжилт үзсэн шүү дээ. Тэгсэн чинь амжилт амжаад юу илээ гэж байна. Манай зүний өдөр алгуулчихсан байхгүй яа хэцэл тарчаа. Нэгдүгээр өдөр хаа гэрч юм. Ээж тэнийг ээж заа юу. Ингээд ээж ирж байгаа байхгүй юу? Тэр нь би шинэ бол яасан гэдэг санаахгүй юу? Зөө мартсан байж дандаа өглөөр арсаар агаад энэ лоногч нэр өдөр өглөө гэдэггүй. Тийштэй гэдгсэн зөө дараагийн удаа санаж ийлхгүй юу? Син чи шинэ алт ахгүй тийцээ. Шинэ алт гэх юм ингээд юу хичээл найз юм тартан зав. Син чи ирэхгүй гэхдээ бүр цаг алдсан заа юу. Тэгээд ангийн машин залгаад син чи юу яа айл руу тарцсан шүү дээ гэдэг тий. Шинэ алтын дугаарыг мэдэхгүй байж юмс нээж тарай ойлгоо заа юу. Шинэ дугаар авсан. Хадгалаач. Харин тийм яа одоо нэр хадгалах юм санаж байгаа гэдэг. Тэгээд бүр санаа зовоод син чи дадраа залгаад дугаар мөн үү? А биш. Чи өөр үү? Тэгсэн чинь юу шинэ алт ашгүй датад байсан юм аа л да. Тэгсэн чинь ашгүй песта орж ирээд тэгээ ээж юм хөөх юм залгаад тэгсэн чинь бүүе ээж бүүе миний хүү чи хаанагаан бэ гэдэггүй юу. Тэгсэн чинь өсчихнээ гэдэг юм. Өссөл. Тийм өсөсөл амар ургацсан чинийхээс амар ургацсан тийм. Тэгсэн чинь өө миний хүү өдөр тасуулахгүй яасан ээж чи санаа зовоод таана юм захиур гэсэн чинь дүү бид дандаа захиур тасуулд өгөхгүй юу. Би ч гэсэн. Сайн бидээ. Тэгээд ёо би араас нь очиж дүүг авсан шүү дээ. Тэгээд үсээ яажнаас нь хөөх юм том л болж байгаа юм гэж бодож байгаа юм. Сууч талиун байлна гэдгээ бас хэлцээ. Захур чулууных ингээд хөглэгэн гардаг гэсэн шүү дээ. Юу юм мэдтгүй мө бас. Сууч чулууных аа. Тий, захур чулууных. Мэдгүй. Баасарлалтай гардаг гэсэн шүү дээ. Мэдгүй хитэ анди. Чи ер нь манай хоёр бас ганц тий сандаа юм аа. Аватарт зургуу гэж аа. Ой захур чулуу нэг ингэ ямар болдгоо юм бэ? За ястаа мэд. Нэг гэр мэр бүхэлдээ чулуу. Би англиэр мэдгүй байна. Нөө нэг гэр чулуу, гэрийн чулуу амьдтан өнлөг өрөөлөй дээр байдаг. Мэдгүй би эстэй дээр юм уу? Бүх хэрэгсэл мэрсэн чулуу. Хоцсон моцсон бүр тийм юм лээ. Бараа хүмүүс үүсч агаа хүмүүс их шиг заа юу ч яриад байна. Яста мэдхгүй. Би өөртөө тийм үнс таагүй. Ямар сайн үтчил байсан байх хэрэгтэй. Чи ер нь юу үздэг байсан юм? Хөөхөлт ингэ наа. Ямаа. Тоотик гэж битээлээ. Тоотик том болсон байх гэсэн шүү дээ. Тий шүү дээ. Тэгээ жоох бахтай юу үздэг юм? Маш их телефон үздэг байсан дээ. Тэр чинь шгсэн баа. Тэр чинь
гуравдугаар анги. Тэгээд чи жоо. Гуравдугаар ангид байхад гарч ирсэн шүү дээ. Тэгээд үзлээ. Тэр чинь жоо юм багат дээ. Тэгээд биш. Би бүр цэцэрлэг байх үе. Мишель Богийг үздэг үс тийм байх гэж. За. Бом Мишель гэсэн. Гэтэ тэрний анхных нь гоё гэсэн шүү дээ. Тийм. Яг гэр бүлэрж дээ. Нэр Мишель Богийг бүр амар үздэг гэсэн. Гэтэ одоо зөвөр мөнгө олох аргагүй. Харин. Гэтэ олигтэй ч мөнгө олох гэдэг бас. Харин тийм. Аа яслаа. Дээр үнтэй олохгүй. Аяслаа багчууд гэж яваа. Юу инээдтэй. Гэтэ би тэрэнд орё гэж. Яг нь хөтөлсөн үйсэн. Би тийм үстэглээс юм та. Тэр атац их хэлтэй нэг санагдчихлаа. Тэнгүүтээ аа би та фитүү би баа. Аа. Тэр нийтгэж итгэцсэн. Гэтэ нэрнээс банк гэж байдаг юм болов уу гэж боддог ус. Аа тэнгүүд нэг хоохон дэг гэний хөглт нэвтрүүлж гарч ирсэн шүү дээ. Монголын сэтгэлист дээр. Хоохон дэг. Хэ? Итгэв. Пүүх ямар. Аа манай ашиг л мэднэ. Хоохон дэг. Би чам руу хайдгаад явуулнаа зү. Хоохон дэг гэний нэвтрүүлэг. Манай дөг жоохон байхад хоохон дэг гэдэг очив дүүсэхгүй бол жоохон байхад нь хоохон дэг гэв. Тэгээд тэгсэн чинь тийм нэвтрүүлэг гарч эхэлдэг болоод. Тэгээд нэвтрүүлэг дээр хоохон дэг гэж хүмүүс мэдэн дээ хоохон дэг гэдэг нэвтрүүлэг. Манай уухийн мэдөх аимсан. Монголын үсэтлэг зэрэг амар орой алгыг унтхан өмнө гардаг гэсэн. Би тэрийг үзчихээ дандаа амьддаг байсан. Хоохон тэмдэгтэй бол. Мамаа нааштай хүүхдээг нэг нь үзэх гэж зүг гэсэн. Анагалтай гардаг байсан тийм. Гэтэл анагалтайг нэг үзчихээ гэдэг нь би хүүхдээг нэг нь үзэх гэж үзсэн. Аа тэмүүд хүүхдээг нэг дээр нь гэн аруу гардаг байсан шүү дээ. За. Цагтай. Аха тийм. Би тэрэнд амар суртай байсан. Тэр төвөөс амар. Тийм. Сайн анимац зурлаа. Юу хэлээ? Нэг нэг юм хөтэй нэг дээ штэ. Нөгөө тэгтээ түүх нь бол амар заяо. Ингээл тэнхээр татар. Аа татар. Гэ бишээ татар биш чинь. Биш. Аним. Тэнхээр аним, бараг аним. Бараг аним гэж юу гэдэг? За аним, аним. Аним гэдэг би аниме, аним юу гэдэг. Тэнхээр юу нэр гарч ирсэн. 25 дугаар хэлээс. Тинхэр өнгөтэй. Тэгээд гаргуй тухай тэнгүүдээ тэр нэг гитэй байж идэг. Тэнгүүдээ нэг нэг хөөхэд гитэй ирэнгүүтэй. Дараа юм уу? Аа. Юу аа амар түүхгээ тэр чинь хүү инээд бэ. Тэнийхэн чи түүхийг сонсож үзээгүй. Тэрний чинь түүхийг би нэг сонсож байгаа юмсан чинь тэр дрон нь дрон гэлөө. Дараа юм уу? Аа тэр дрон нь заяа. Дараа юм уу? А драймон. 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 Тэр чинь би ч яагаад япон хэлээр гарцсан нэг ойлгодог шээ. Гэтэ чи тэрний түүхийг сонсороо цаг ихтэй гадаавал сонсороо одоо ямар юм хэлээрээ. Тэрний түүх нь амар санагдсан. Окей, зүгээр тийм юм байна. Юу лээ? Манга гэж зурдаг хүн биш үү? За. Огон дуу манга хадуусах гэж зөндөө үтсэн заяа. Дуусах гэж агаал хойшлуулаадсан. Нэг яагаад гэхээр мангаг нь уншдаг хүмүүс нээр таалагддагсан болохоор фэнүүдээ одоо дасаж чаддгүй байсан юм. Тэгж яад дасаж чадлагаа тасарсан. Тэгээд төгсөлгүй манга над нэг болсон. Тэгээд одоо л гардаа штэ. Тийм үү. Тэгээд бүрэн хэмжээний ингээд орчны жил гарсан. Мэдхгүй байна. Тэрийг үздэг байсан. А тэнгүүдээ чи баг мэдхгүй ах уу? Барби. Би тэр үеэлдэг бүх ангийн үтгэл байна. Тэр за бас ийм нэг гүнжтэй зэг юу. Ингээд балет, балет зэг юу. Нэг гэрлэн дээр хасан гоод. Уу нэг юм дээр нэг гişэн гоод балет бүлгч бүлгч. Цөмөх. Бишээ, цөмөх юм уу биш. Бас нэг тийм. Тэгэхээр тэрний нэр нь юу ч хэлээ. Нөгөө бар, бар биш. Нөгөө гүнжээ Баар биш гүнжээр байдсан шүү дээ. Ааха. Айгу алах юм даа. Харин тийм яг тэр их штэймэр. Бас энэг юм байна гэж боддог. Би тэндээ бүх ангиар үзчихсэн. Манай үеэл би үеэл тэр амир тоглож байгаа байсан. Ааха. Жохон бахтай. Тэгээд тэднийд цэдинүүд нээр хөдөг. Тэгээд DVD тоглуулж байгаа нүц юм үзээд. Тэгээд би өөрөө бас амир зортой байсан болохоор үзтдэг байсан. Тэг. Би бас дахиад үзчихсэн гэх нэг дахиад үзэж байгаа. Ямар? Goblin чөтгөл. Сайн чөтгөл гэдэг. Солонгос Квитер. Өөр юм үзчихсэн бас энэ чинь яах бах та. Тэгээд их нэрийн үр хөддөг байсан.
үдчих байгаа хүн байхгүй байна. Монголд бол. Гэтэ жоохон байх та яагаад ч юм үздэг байсан шүү дээ. Хөшлийн хон гэрт ингээ ганцаараа байсан ч ингээ үзэл гэдэг үс. Тийм бол шал чи. Ямар гэж. Их сайн ах юм байна. Оноо май телефоны нөгөөд чинь юу вэ нөгөө нэг дайн тулаан хийгээдэг гэсэн. Аватар аа. Окей. Юу? Бас нөгөөний дримтэй гардаг байсан. Дайн тулаан хийдэг. Нөгөө 3 зэтгэл 3 нэг юу байдаг. Тэнгүүтээ нэр нь мэлээ. 3 зэтгэл чи үйл явтын ярьж. Нөгөө ямар тагн мэгэн мэлээ. Аа. Микс гэдэг. Аа тий яа. Эдлээс чи том болсон байхад харсан шүү дээ. Чи юу гэсэн? Яг мацсан үзсэн юм дээр санахгүй юм уу? Уу, одоохон доо санахгүй. Тэрийг амир үзсэн юм санаж байна. Transformers-ийг үзчихсэн үү? Аа, үзчихсэн. Яа, тэр бүр үү. Transformers Prime гэдэг. Нэгтэй цуврал. Тий. Тэр бүр үнэхээр сайн байсан. Тэгсэн чинь сая сүүлд нэг шинэ цуврал гарсан байхгүй юу? Transformers-ийн. Гэсэн зураглал, мөрглал, зохиол бохол. За за мэдхгүй. Тэр юу амир? Амир хачин. Зүгээр жоох хүмүүст л зориулсан болсон юм байна. Тэр Prime нь бол зүгээр насанд өргөсчих чи үтэж болохоор сайн зохиолтой байсан. Би төгсгөлийнх нь ангийн үтэх гэсэн юм аа, зуртны хуцаад авсан юм. За. Би тэгээд сайхан аа. Окей, бүр жоох бахт. Аа, за. Тэгээд жоох бахта бүр зорж үцхэд бол заав үцхэд бол 5-р дэд очиж үцчихсэн хит. На тавэрд нэгэн зүйл нэг санаад орчлаа гэхдээ хэлгүй гэхгүй. Юу санаад орсон? За өөрөө байт. Өөр надад ирмэний хахад одоо гэж байлаа. Өө дараа нь дараа нь. Йоо яари юу? Баинг тэ маргааш. Маргааш. Маргааш амжихгүй, маргааш амрая. Тэ маргааш гэсэн амжуулж байгаа. Тэгээл амралт өгдөг швэ. Тэнгүүдэ дараа 7 хоног болохоро жаргалмаг. Сүүлийн 7 хоногт нь. Тэнгүүнээс. Сүүлийнх нь. Сараа анаач гэрлэх тайр. Хөөе 7 хоногт нэг швэ. 7 хоног хоёр биш. Аа тэгвэл гэрлэх танаа их чи тэний дараа юм л. Одоо дараагийн 7 хоногт жаргалмаг оруулаад. Ой я шинэ жилээр юм их уу? Би өчтөр чамаа санаагаа хэлсэн шүү дээ. Ямар сайн. Хүн аа. Сэйн. Хүн амаас авч байдгаа л яах вэ гээд байдгаа л болчих шүү дээ. Би өөр бас бидний шал өөр ертөнцийн хүн оролцох болохгүй шүү. Үгүй ээ. Угасаа л оролцож байгаа хүмүүс надад өөр ертөнцийн хүмүүс байгаа шүү дээ. Эм бидний ноц заа ёо. Хайлын хүн бол хайлын хүн болгоноор ингээд тусаад байгаа гэдэг хэрэгтэй байхгүй. Мда. Үс дүүнөр тойрч магараа. А тийм ингээ царайгаа харуулад өгд юм уу? Тий. Яг хайлуунаар даа бичлэгтэй гэдэг. Аа за. Тэгээ иймэр хүч юм уу? Аа тэгвэл тэр шинэ жилээр тэгсэн царайгаа харуулчих. Царай. Царай маань харах харахыг хүсэж байгаа хүмүүс байгаа байхгүй болохгүй. Надад таньдаг хүмүүс сонсож явах. Энэ хоёрыг ч надад танихгүй хүмүүс сонсож ирсэн болохоор царайг нь харах ямар хүсэж байгаа байхгүй. Тэнгүүд аах цай юу? Маск зүгцэн. Тэгээ баг зүгцэн. Тийм бичлэг хийжсэн. Тэгээ царайг нь уусах бүтэ харагдахгүй шүү дээ. Юм уу дээ. Үнэн ч фэн юм аа. Сүүлд наарт чи хаалбарч байгаа даалч юм аа. Яа чи. Хоёул өөрсдөө таарах юм. Яас тэгвэл. Тэгээд ой чи юу штэ өөрх чиний хэн саал чанд яваа надад гоё штэ мэдээж гоё ш тарааш миний хол өрсөн надад гоё явдаг гэдэг ш амтгатаа болцсон байл би яг өөрийн би энэ хоолыг итгэхээр юм санаа амттай заяа тэгэл болчихгүй тэгээд гэрийнхэн мэрийнхэн өөр хүмүүс идэр тэр ямар гоё амттай идэр гэж хэвэд ямар сайн юм би болохоор өөрийнхөө хэсэг тавлан байна. Тэгмээд манай гэрхийн идэхэрээ. Би
Тэнгүүд хүний хийсэн ааллыг болохоор амир яг адилхан хийсэн мөртлөө л миний хас нэг л өөр амтгатай таах байхгүй юу? Ямар сайн юм. Гэтэ би ингээд ямар гоё хоол мол хийж сурахыг хүсдэг шүү дээ. Даанч татахгүй. Сахад татахгүй гэж байсан. Йоо энэ хийх дээ гол амир лацсан амир явцгаа дугаар үү. Гэмэр юу? Хин нэгэнд зөриулж хоол хийхин сан гэж хэлдэг бүр ингээд бүр амар зориулаа л дээ. Өөртөө зориулах юм аа. Өөртөө зориулахгүй ээ. Би өөрөө өсөхгүй амьд яах юм. Хутлаа. Гэрс хоол хийсэн багсаа гээл тэгдэв юм яаж ийж. Хинээ чих хоол хийгээг байх юм бол бэлэнчлэх гээл юм шүү дээ. Өөрөө ч хэлдэг юм уу? Залахгүй шинж. Хийсэн ч тэгээд удаатай хуурай юм уу шүү дээ. Би ихдээ алдгаас буу алдаанаас суралцсан чухал гэдэг үг гэж штэ. Гэтэ энэ алдаанаас суралцсан чухал гэдэг нь надад амар ари үед нэг сонин эвгүй үг юм санагдаад байгаа даа. Яаж яагаад хүн за хүн алдахгүй болно л доо. Юу гэсэн юм алдаж болно гэж. А би алдаж болно. Алдаж болно гэдэг алдаанаас суралцсан чухал гэж байгаа даа. Тэгээ алдчихад яаж алдаанаас суралцсан юм? Юу гэсэн үг юм? Чи юм алдчихвал дахиж тэр алдаагаар их нөвтөхгүй үстэй. Хэрвээ алдаанаас суралц. Би л алдахгүй л амьдрах их чинь мэдээд өдөр байна. Угаасаа алдахгүй амьдэр нь байхгүй шүү дээ. Яа, нэдлэг болох үуч. Миний тайлбар ядрах тай. Үгүй ээ чи нэдлэг насаа чи тайлбарлаа даа. Чи яагаад гэж бодож байна? Би яг юу ч ойлгохгүй байна. Миний татрах хүн яг ингээд миний алдаанаас яагаад суралцах? Алдаанаас суралцсан яагаад буруу гэж? Гэ буруу гээг байж. Чи буруу гэсэн шүү дээ. Энэ үг надад ойр үед амар тэнэг сонин санагдаад байна. А тийм сонин санагдаа гэж яггүй надад. Яг миний хувьд л та. Энд чи хаасан миний хувьд. Яагаад бэ гэхээр шүү дээ. Гэ би нэг юм сонсчихсан юм аа. Тэгсэн чинь нэрэч тийм юм удаа гэ тэр өдөөс бодоод эхэлсэн чинь нэрэч хүн үгүй би яг юу гэж хэлэх мэдэхгүй л юм л та. Гүштэ хүн алцаж гисэн тэндээс ямар нэг юм алж идэх байхгүй. Үгүй. Чи нэг газар бүдэрч унлаа гэж үзье заяа. За. Дахиж тэр газар бүдэрч унах уу? Үгүй штэ. Яна энд нэр бүдэрч унжаасан штэ. Я бүдэрч унж магадгүй шүү дээ. Тийм учраас болгоомжтой юм гээд тархины шод кодлогдсон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр газар бүдэрч унах юм аа. Тийм үү шүү дээ. Би яг тэгэж хэлгээгүй байна. Юу гэж хэлэх вэ? Чи миний татар ороод гарчгаа. Тэгээ миний болгоомжтой гарчсан. Тэгээ би тайлбар чадахгүй юм. Үгүй үгүй. Ийм хоёрын орчин юм хэлэхгүй. Алтанаас сонсон тухайл Энд юм байгаа таалагдах байгаа тийм болоо. Яагаад вэ гэвэл нэ штэ. Хүн Алдаанаас суралцахгүй амжих юм. Үгүй ээ. Алдаад алдаагаа тоохгүй байх юм. Яа чи мэдэж л ажи намайг тол юу яагаад толгодоолаад байна. Тэгэлцээч. Ах. Тэгээ яаж ядлаа шүү. Тайлбар хийж чадахгүй бол нцаалтанд орно шүү дээ. За тэгвэл санийхаа бүр нь. За санийхаа бүр нь. Санийхаа бүр нь дараагийнх дээр би өөрөө тайлбарлаж өгнө за. Окей, вэч л да. Алтаа чи яагаад яг сонь санаа би тэрчил мэдчихвэл олно да заа. Би шав ерөөс өөрөө батал чиний зөв мөн угаас хэний хач төлийн зөв биш. Юу гэж тайлбарлахаа мэдэхгүй бай. Тэгээ би ойлгохгүй чи заяа. За. Хүн алдаад алдсан юм чинь тэрээс юм олж чадахгүй гэж юу? Аа. Тий. Нэгэнд алдсан юм чинь нэгэд алдсан юм чинь алдсан юм чинь юу гэж тэр алдаан дээрээ суралцах юм бэ? Хүн сайн явах юм бол хүн зөвхөн зөв юм хийе. Хийж л зөв юмасаа олж авдаг. Хэрэв алдсан бол алдаанаас суралцна гэдэг бодлал гэж хэлгээд авахгүй юу та? Би ихтэй эсрэг байр сурт байдаа. Би л ихтэй. Хүн зүгээр алхам тутамдаа бүх зүйлээсээ суралцчих байдаг гэж боддог.
яг бүгд амар амжилт ирээдүйд амар академик боловсролын төвшөнд байхад бүгд заяа. Зүгээр гэртээ яаж хурдан харах вэ гэдэг тийм зүйлч хийж байна шүү дээ. Би нэг хизээ бэлээ. Хоёр талын юм чилөө амар сонин гэрлүүгээ яраад гэртээ л хармаар санагдаад байсан даа юу. Ингээд мөө зүг намайг талбай ороод хойлоо жоохон сууж байгаа юм яваа гэхэд би хөтлөхгүй гүгүү хайрлаа гэл. Тэр өдөр ягаад тийм байсан юм гэдэггүй. Таяа гоосоо тийм санагдаад шүү дээ. Бүр гэрлүүгээ яа гэртээ л очмаар санагдаа. Тэгсэн тийм гайхмаар зүйл биш. За дараах юм даа. Гайхмаар зүйл надад л. За мэдлэг болох уу? Хөөч. Хөөмө яаж юм гэж ойлж чадлаа. Дээжтэй мэдлэг болох гэж. Тэгээд дээр үүсэх юм мэдлэг болох уу гэж хэлж хэлэхэд дараагийнх нь хийх хүн арга хайдаг, хийхгүй хүн шалтгаан хайдаг гинэ. Тийм шүү тий. Үнэн. Хийхгүй л байгаа дах юм бол ямар ч ханаас нь шалтгаан болно шүү. Хагаал юм тий. Удал хурдан тардагч үнэн удаан амьдрдаг. Бас үнэ. Удал хурдан тардагч үнэн удаан амьдрдаг. Тийм шүү. Ивэлвэл бүтэн ивэл бүтэн гэдэг нь юм бол ивтэй байвал бүх зүйл бүтэн гэж юм. Аа. Цаг үеийг дагаж биш давуу амьдрахгүй. Тийштэй ёо энэ хэрэг гоё байна нэ. Яа цаг үеийг яагаад дагаж амьдрах вэ? Цаг үеийг дагаж биш давуу амьдрах. Яагаад дагуулах вэ гэж? Цаг үеийг зэрэг явж болох. Чи цаг үеийг дагуулж энэ манлайлагч байх гэсэн утгатай. Харин тийм л юм шиг байдаг. Тэгээ би хүн болгон манлайлагч байхад бүгд гэж боддгоо. Хүн болгон манлайлагч болчихвол хин детал ажил хийх юм бэ? Хин биднийг амжилт зээлсэн хэрэгтэй гэдэг зүйлсээ хийх юм бэ гэж боддог. Тэр бинтиг оруулах ойлаа. Шаал танихгүй байна та. Зэрэг эсхүрвэл ухаан эсхүрнэ. Зэрэг эсхүрвэл ухаан эсхүрнэ. Зоригтой байхгүй бол ухаан төлөвлөнд баа. Ийм зүгээр үгүй л. Боён боёны дээл. Хана. Яг чистэг туслах. Яа. Тэсвэр надад ч юм болио. Наад чам өөдөх. Профессионал зүйл зарчлаа. Хүнд итгэл цуур. Итгэл бол хамгийн том хүндэтгэл гэдэг шүү. Итгэхгүй байж болохгүй. Би итгэмэргүй байхгүй юу? Яг итгэхээс ингэ алга болчиход байна. Шарид би. Хүн нэрэл тийшээ те. Ээ зал байн гэдэг шүү. Гэр бүлээсээ өөр хинд ч битгий итгэдэг. Чамаа хайрлах гэр бүлээс өөр байхгүй. Өөртөө ч итгэж болохгүй зэрэг. Аа. Яа, энэ уухсандаа ч итгэж болохгүй. Яа. Яа. Та нэг л амьдрын зүг амьдрын бол нэг байхад л хангалттай. Ямар кино үзэж ин чи яа. Амьдрал гомлины үзэж байгаа дөрөв дэх үйлдэл гэж сайн ярилцлаа. Өмнө нь эмчнэрээ дуусгачаад тэгэд бас нэг Манайд тэнхавс үзээд авахгүй юу? Би тэгээд. Утаа бүлгэнэ. Аа за. Хажинаас нэг арангуут. Бүр хөгийн би. Би үзмээр нэг хэмэр үзээ гэж болохгүй аа ш. Өвөөсөө нэг зүгээр монголчууд ойлгоцсон болохоор монголчууд ад болгоод байгаа. Гад байгаа болохоос биш. Нэг сайн кино бол биш шүү дээ. Яг нь үтгэд нэг үйд атгүй гэж хэдэж шүү дээ. Уур мөрөөр хамтцаад үйд атгүй. Тим кино. Яа тэр уур үг яаж өгөх таа би. Машин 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 яаж? Зүгээр хаалаа болоо. Тэнгүүтээ жүд андаг бүр нэг өргөлттэй. Бодлоо. Өөрөөс нь болоагүй юм шиг болох гайцтан зохиолно. Харин
найруулах хэрэгтэй. Гэтэ өө юм хийх хөл хийхгүй. Яахаа яахаа босолоос гэдэг юм даа. Би тэр Squid Game-ийг үзэхээ болоё гэж бодож байгаа. Би ихний 1 2 дахь ангийн үзжээл цаашаа үзмээр байвч Mix-тэй дурлахгүй байгаа. Яг үзийгээ дурлах юм болохгүй. Сүүлийнх нь хэсэг хэсэг нь жоо эвгүй. Миний сансар ревю ревюдэг хүмүүсийн ревюг сонсон баггүй юу? Тэгсэн чинь хитрхийн хүлээлт тавьж болохгүй. Солонгос кино бол солонгос кино л байдаг гэсэн юм хэлсэн байс. Тэгэхээр заа заа гэж одоо хүлээлт шууд наасуунаал. Тэгээд үзэх хэсэгт одоохондоо мэдэхгүй л. Гэтэл яг ирээдүйд үзэхэд таарах байх. Одоохондоо бүр хүлээлт авах байх болгоч л үзье гэж бодож байгаа. Тэр эмчлэн гэдэг киноны яг нэгдүгээр ангийн яг тийм нэг цадааны хэсгийн систем байдаг хөөе. За. Нэг юм тэр эмч чинь одоо эмчтэй. Маш гоё. Чи жоо хайртай. Үгүй амар сайн эмч заяа. Даалгатар ч эмч заяа. Тэнгүүтээ ингээд нэг хүчтэй ирээд тэр анхныхаа өдөр заяа эмч болсон дээр ажиллаж байгаа. Тэнгүүтээ нэг хүчтэй ирсэн чинь нөгөө нэг амар олон нөгөө нэг туслахууд туслахууд те. Тэгэл амар сүржиг болсон юм уу? Сүржил манай гол дүр ирч бүр ингээд авч аваад юу ягаал шидэж аваад зодоол өсөн. Амар паналтай юу? Тийм. Амар лаг зодолцог хэсэг нь. Яг тэр хэсгийг За би PS4-с яг ингээд зөндөө харсан байхгүй юу? Тэгээ энэ кино ямар кино юм болоо гэд тэгээ би бүр хайж хайж үзсэн байхгүй юу? Тэгээ хайгаа үзсэнгүүтээ би тэрийг бүр дээр үзэж байснаа санасан. Тэгээл бүр амар дуртай болсон. Тэгээ тэр сцен бүр амар бат. Гэтэ тэр кино чи үзэгүй л байгаа хэрэг тий. Үзээч. Чамаад үзвэл чи одоо үзэхгүй байгаа ч гэсэн. Кэтрамс өөрийн зандал бол би тэр их үтсэн. Кэтрам санал болгох юм бол тэр их нэзэж үзэхгүй. Ойлгомжтой. Би Вандаиг үзсэн шүү дээ. Тэгэхээр Кэтрам бас өөрийн санал болгох бол үзнэ гэж. Үзэх нь ойлгомжтой байна тэ. Хайлаа кино үзлээ. Үгүй шүү дээ. Амьс кино ч үзсэн. Би ч тэр үзэж гэртээ дүүтэй онцгой хамсан. Би яг тэр өдрөө завтай байж байгаа. Амьс кино үзсэн. Cloverfield. За, яа тийм тэр би чамд өчтөр яагаад үзсэн. Аа, тэр байсан. Тэг би Cloverfield-ийг өмнө үзсэн байсан. Тэгээ н Cloverfield л гээд хоёр дахь ангиг нь одоо хоёр дахь анги нь сикл хоорондо холбоотой бол биш. Яг хоёр дахь ангид нэрлчих. Ярахад арай амар юм байна. Тэрийг үтс. Тэгээ бас сонсож байгаа хүмүүс байвал бас үзээрэй. Тэр нэг Батуужийн багшийн хийсэн нэг кино авь штэ. Тэрийг үзсэн үү? Би нэг хальт харсан чинь хөөр хөөр юм шиг байл. Хальт бүр хайж бүрөө. Би үзэхгүй байна. Хайсан чинь ямар нэг хэрэгэд тэгвэл дотор дээр аваагүй. Би нөө критикүүдийн хандлагыг харсан чинь маш муу байв. Тэгээд яг үзэх хэсэгтээ хэлээ та. Яг хаяа бүр нэг уйдсан үзэх юм уу гэж алдахгүй мэдээл. Тэг би ингээл хүмүүсийн историйнуудыг Halloween-ийн баяраар ингээл харж байгаа байхгүй юу? Аа. Тэгсэн чинь Damien Hirst амар гоё партинд явдсан гоо заяо. Тэгвэл тэр Squid Game-ийн тэр мөр нь зохиогт юм билээ шүү дээ. Тэр харсан уу? Би таахдаггүй. Би Damien-ийг л таахдаг. Тэгвэл хөөе, өөрөнгө юу хийсэн бэ? Америкас бүр л юм биш үү? Оо, тийм үү? Хараа. Чээс үүтэй. Хитүүд дээр бичлэг хийсэн байсан. Аа. Америкт очоо бичлэг өгдөрөөд. Блог хийсэн байсан. Аха. Хөөе, тэр нөгөө нэг усаа би сандлахын тэр нөгөө мина ахын хоёр үлээ, бүслөө хоёр лөө. Тэр очиж салсан юм уу? Би ажилт. Яасан? Яаж? Зүгээр тэр минагийнхан А
ажиг нь орж ирсэн гэсэн чинь нөгөө хүслэн дээр авахс нийт зураг байхгүй. Тэнгүүдээ нуглаа гэдэг ахгүй тийм чинь гэсэн чинь терминал хэцүү өөр байхгүй. Өөр хаяг нэгнгүүтээ байцаас. Өөр хөл ганцаараа ижил. Тэр нэг косын юм дээр хийхгүй л. Гэсэн мэтлээ хүслэнгийнх нь ажиг нь орсон чинь минутаагаар авахсан зурагт нь байгаад байгаа байхгүй. Бага бол залуу хөл гэсэн үг л үүтэй. Би тэр чинь битгүй яа гэж. Чи юу аавар? Юу аавар хүлээж байгаа вэ? Залуу цална л үсттэй. Үгүй ээ. Таац тэр хүслэмний найдар ч яах вэ? Тийм дээ. Тэлмүүн ямар хат юм бэ? Йоо, харин тийм дээ. Шинийн татар, нэг шинийн татар. Тэгсэн чинь мен хоёрын хамтаа лайк чуулгүй. Нөгөө ажид тэр анаа пасс хийсэн шүү дээ. Тэр нэг тэлмүүний хэдлээ 10 лайлаа. Сэтгэл сайн хийдэг юм ба хатс. Ах нэг хэлж байгаа. Ахны хүмүүс аймаар их байцгий. Их шүү дээ. Тэгээ тэлмүүнийг үед бол одын үед од юм лий. Obviously. Тэг юм надад яриад энерги алччихдээ бас. За ууц. Дуусах. За дуусах дөө. Шинэ жилээр юу их вэ? Ямар ч юм. Би өчтөр над руу хүн болгон шинэ жилийн талаар яриад буурах гайхсан гэж. Яаж? Шинэ жилээр юу их юм бүдэ гэв. Юу их хэвтэй хийдэг юм аа тийм. Шинэ жилээс өмнө хостой болгаа чи шиг ёо. Тэгсэн үүтэй шүү. Шинэ жилээр хостой хостой байх шинэ жилд яаж нөлөөлөх вэ? Би үс ойлгохгүй байна. Битгүй ээ. Би энэ мэдчихлээ. Ямар хос шинэ жилээр хостой гэж үздэн шүү. Тэнгүүтэй дүү. Бодлаа. Утсан юм би чи. Үзээгүй чи. Оо. Пёр өөр юм үү? Тэнгүүтэй дүү гинт хөчтөр анаа хойлоо шинэ жилээр хотод байна гэдээ тийш. Сяасан гэж Хойло хотод хой баярлаа гэвэл би юу штэ энэ жилэл сүүлийн хэдэн жилэс энэ жилэл яг ганцаараа шинэ жилэл гарах гэж байна ш. Сүүлийн 3 жилэс ямар эс би яс яг шинэ жилэр таарч ядсан юм аа. Тэгээд гай юм битээ яс цаарай сарай бүчнийг нөө гэдэг кинонд гардаг шиг. Би яг үнэс аан гарахад гойж үзчихсэн шүү дээ. Тийм үү? Тэг нийт хэрэг юм уу? Тэр бол ноц. Тэр өөс үгс яа би ярихгүй. Гэтэ манайсаа бол хоёр юм хэлдэг хүмүүс гэвэл миний мэдхийн надалаа байхгүй. Нийл бай. Тийм. Тэр манай дээд юм юм уу? Тийм үү гэж хэлсэн. Аа, мэдхгүй. За, хүн амьд энэ ярил хаа байли. Энэ бүгдтэй гоё альчжээ тий. Угаасаа юм биш үтсэн. Мэдхгүй яг яг энэ хэд мэд нэ ширэг ирэх гэсэн болох гэж байгаа юм. Интернет кафед бүр амар төгсөж би нэрээ жоохон махтаа. Гүй ярианы шал өөр юм болоод шинэ жилээр юу хийх вэ гэдэг шүү дээ. Саад дугаар дээр юу хийх вэ гэдэг шүү дээ. Юу хайлаа юу микс яв гарах уу? Яасан ч болно шүү дээ. Донод шинэ жилийн донод халиад ч юм уу. Эсвэл тэрнээс өмнө өсч байгаа дуртай зондуудаа микс яв гарах. Болно шүү дээ. Бараатай тастай үед сонсох доонод гээд. Аа, тэр үү. Тэр нэг сайчин нэг баахан тийм яваад гэсэн чинь тий. Би тэнцэнэс ихтэй амар олон дуу мэдчих авсан бас. Тийм юм гаргая. Наа ч гоё санаа. Хоёрыг гарах уу? Удаа сөвөн. Тэгээл та. Тэгтээ шинэ жил нэрээ энэ жилийн шинэ жил ямар болох вэ? Ямар ч болохгүй болдгоор л байна. Яагаад ингэж юм expectation гэсгээд
Тоглоод тэг ойлгох. Ямар нэг тоглох юм болох болоо. Юу болов гэж хин нэг чамаг ярил барьж яваад өмсөв. Бид тийш жилийг ингээ ойр төсөх амир тоглоод гэдэг чинь ягаад ч юм цаанаас шинэ жил амир туртай болохоо. Ямар нэг юм болдохгүй шинэ жилийг. Юу бол тээ? Юу болж ирсэн юм? Ноц зөндөө марц. Яг шинэ жил яагаад. Яг шинэ жил болно гэхээр чиний ман яа хатдаг нэг сар хичнээн сар ингээд шинжил гэж явж явж яснаа яг тэр шинжил 10 талалд дуусчдаг я бодтоо тийш гонх төвшөө нөө үгүй яг 19 8 7 6 4 3 2 1 гэж таалт дуусаад нэг өөр мэдрэгийн мэдрэгдэх гэх нэг тийм үгүй сэний мэдрэгийн мэдрэгдэхгүй юу тэ гоё Яаж ч юм даа реакцио чи өөрөө мэдрэмжийг мэддэг юм байх. Хүн болоод мэдрэхтэй заяа. Окей, би л атгийг мэдрэхгүй. Би бол айна гоё шинэ хайрцгийн амжилт бүтээлээ. Хүсдэг. Гэтэл чи бүр ингэж хүсдэг юм байна. Надад л аа сүүлийн 4 жил авдаг заяа. Амжилт бүтээлээр дүүрэн гэж хүсвэл амжилт бүтээл байх байдаг. Яг чи л болгоно насыг идэж алдаггүй шүү. Шинэ жилийн өдөр заяа. Яг нэг юм тохиолдод өгд юм аа нэг гинтийн юм. Ягаад чи жишээ хэлэлдэ. Тэ жишээ шүү даа. Ноо минь шинэ жилдээ хүмүүс ялхсаар авалт харсан шүү дээ. Үндсгүй ба. Манайх бүр салаад малаад шийдвэг шүү. Тэгээ айлт амир гоё тэмдэглэдэг юм шиг байли салаад малаад тэгээ. Манайх дээр үйдэл тэгдэг үсэн одоо бол тэгээ байчихсан. Там болцсон. Чамд там болцсон хэлэх гэсэн юм шиг. Харин үзгүй гэсэн чинь юу ягаад чи залхуураад хоёр чи залхуураад гардаг шүү дээ. 3 жилийн өмнө ингээ хотод байхгүй юу? Эцэг шинэ жилийн хотод явхад ёо за за ер. Тэгсэнгүүтээ яг эмарт аваад ингээ лаби таарын юм удаа аваад явах гараал явчихсан юм. Яа би амарч нэг жил нохот хөгдөв яг шинэ жилийн шүү дээ. Нохот хөгдөв мангар өндрөөс унжижсэн шүү дээ. Ха ямар хөө өндрөөс? 4 м. ханд хөөгдөө заяа. Ти зүгээр юм санаж байгаа юм. Тэгэхээр нохоо угаасаа ёо би яаж байгаа мод орчихсан баггүй юу? За. Ёо манай би өвөөгөө дөө хайлт очисан шийдэлээр. За. Тэгсэн чинь нохоонод нэмээд таатай дайрдаг заяа. Тэгээд гата мод орчиход залчи идэвч зэрэгэл амир яжсвээ амир савгадаад амир хүчтэй цохоод ёо очисан чи газар ингэ цохоод матан бор хуурад ийм жижиг юм болт заяа. Тэр жижиг юм бодсон цохоо үс айхгүй шүү дээ. Би зүгээр шидэл. Тэгэл нохонод мөр үз амар дайрах хараггүй зүгтаацсан байхгүй юу? Тэгээ зүгтаагаад тэгээ яг нэг хавтал шиг тийм өндөр хэсэг бэдэ. Тэгэндээс нь үсрээл. Тэгэл 4 м-с үсрээл. Аз авч гүртгдээ өвөл цастай байсан болохоор. Жохон зөөлх онс. Гэхдээ л дуугар шатахгүйсэн. Тэш. Арай гэж амьдрах болсон шүү дээ. Тэгээ нэг хэсэг бараг сар шах уу нуруу амар ивгүй болсон байсан. Аа. Тэгээл чиний наа нуруу ч одоо үдээд идэв юм шүү. Үгүй. Чиний нуруу ч татаж матаад байдаг үстэй. Татаж байсан юм шүү дээ. А тэр үес чинь би итгэхгүй өглөөний нуруу хайлаа бэлтгэл дээр ивгүй болгоцсон байх юм аа гэж бодсон. Аа. Тэрээс зүг зүгээр л идэв. Яа хаяа өвдгөн дээр амар том хавдчихдээ шин тэгтгөө. Бэлтгэл хийгээл бэлтгэл хийгээл болдруу шиг хийдэг. Тэгээд нуглаач муглаач. Ааха амар ийгүү. Наа нэг ихтэйм тахад үгүй ихтэйм гэж наа ээж салангаас тахад имээ бэлт гором нэг гандаа гарцсан чинь нөгөө нэг лам найхгүй. Тэсэн чинь тэр динжид байдаг гэсэн чинь имээ бэлт гором динжрөө яваал нөө яах нь орчихлоо. Нохон бүр амар дайрдаг заяо. Тэгэл нөгөө нэг охин мэс ахгүй. Жороозор ороод ир гэлдэхгүй бид гурав. Тэгсэн чинь бид гурав ингээл ордیں۔ Тэгсэн чинь нөгөө нохон амар танихгүй юм бич дайраал нөгөө нэг гинжээ тасалж хаяал амар хөөрөн зав бид хоёрыг хамаалахад хурдан ор гэл нэг мод байгаад дайраал имигийн дээл нэгсэн зугаал. Яа тийстэй хизээч мартацгаа гай. Нохоог уйдээ уяатай нохоосноо зөө нохооч. Нохоо уяатай бүр юм гинжтэй байсан тийм. Тэгээ гинжтэй нохоо хав нөө нэг нохоо амар зогшин болчихсон юм шиг үлээ шүү дээ. Гэтэ юм нохоо амар шүү.
Манай юм төөр бол дүндөө зөндөө бодомчны хам зөндөө гэж тээ. Яа. Манай би ингээ байрнаа сонголоо орцсоос гарч исэн бохгүй юу? Тэгсэн чинь нохоноод ингээ зодтолдоо баах нохоноод би бүр сандраад хацаа орцлогоо ороод гүйж ороод тэгээд гатлан явтал нь үлээсэн шүү дээ. Яг яах вэ? Хүүхэд автаа би хоёр удаа нохон амир оруулж исэн болохоор бүр травматай болсон. Тэгээд би сая юу ярих вэ та? Тийсэн юу ярих вэ? Нохоо. Өөр юу ярих вэ? Манай бэрний үүдэх яг муурны тийм цуглараа болоод байна. Харих болгонд муур, гарах болгонд муур, дандаа муур. Чи муурын дуртай ч тийм. Гэтэ тэр манад амар муухай нэрхтээ. Дуртай нь дуртай л та. Гэтэ л. Яа тийрэгээр муур цуглараад байдаг хэвтэй мэдээ. Яаж нэг юм гудамжны нохоноо амар их. Матвей миний яна яна. Яати. Ярцати. Нэг хэсэг нэг нохоны нэг гудамжид явж байгаа нохоноод яг буудлын гэдэг дээсэн шүү дээ. Тийм. Чин дээш дээр үн шүү дээ. Дээр үн гэж. Энэ жил юм нохоо. Гэтэ тэрийг бууц юм болов гэхгүй юу? Заа, босхоо. Заа, тэгээд өөр ярих юм юу аа лээ. Тэс ямар ч юм микс хийв гаргах юм. Аа. Тэгээд шинжил болохоор угаасаа шинжилгээ өөр ам цаглалаа, шинжилгээнд талаар ерсэр агаал тэр нь шинжилийн тусгай зугаар болох юм аа. Шинэ жилийн тусгаар дугаар гээд гоё. Нэг тасарсан хүн оруулмаар байна Била. Юу хүн оруулах вэ? Тийм байна. Тусгаар тусгаар спешиал дугаар чинь зочингөө хийдэн шттэ. Мэддэггүй мө өгч. Мэдхгүй. Мэдхгүй. Ташаа оруулаа гэж бодхоо тэгэл. Бас л ярьдаг юм аа л ярьдаг. Ярьдаг юм аа л ярьж шттэ. Бас дугаар дээр яг ялхан байна. Онцгой видео явахгүй болох. За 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 давсалтуу баярлаа. Бара сонсохгүй байсан ч тийм бэ. Найз одруугаа ширээгээрээ. За за тийм манай 23 дахь цагаар маань ингээд өндөрлөө. Баяртай. Сайхан амтраарэ. 23 болоо. 23. Оо төгсөлний орд байх уу? Тийм гонигтэй зоо тавьчих. Амар нойрс. Бид дээр энэ өмдөхөө өмдөх дугаар дээр чиний дуу тавьгаадсан шүү дээ. За. Чамаа тэгээ линкий олгохоо харсан үлжиг тавьсан шүү дээ. Харин тийм л би харсан шүү дээ. Тэгээс чаварч өрсөн. Үгүй зүгээр. Гойдоо хийсэн болохоор. Тийм зүгээр. Сонсолттой болохоор. Энд дэр аймаг гойдоо тавьчих. Үгүй чи. Яа, салгаарчлаа. Тэр аймаг гойдоо унтуулах маягийн дуу тавьчих. Хиндэнч дээр суултанч дээр. Яа гэх вэ? Наадхаар суултанд тавьчих. Энд байгаа. Аа. Хиндэн амир гоо нэг дээр тавьчих. Дараа нь би амир гоо. Ой, хиндэн одоо тавьдаг тав дуугаар тавьна штэ. Би нэг бүр та тэгвэл тэгээд би бүр яг эмэрлийн талаар л гоо ярмаар санагдчихлаа гэх. За ярэ эмэрлийн талаар ярэ. Өчир нэмэрлийн талаар юу гэж бодсон юм? Завтай үнэл ажилт гэж боддог. Яг үнэн дээ. Эмо байна. Инэмо, эмо. Тэр чинь орлонгоос тасарсан. Эмо. Тийм. Орлонгоос тасарчихсан. Үгүй. Үгүй. Зөвлөж яах юм? Үгүй, цаанаас амгаас нэг тийм уналтанд ордон шүү дээ. Цагааны. Тийм юм байдгүй юу? Хэр оо байдаг л та? Хэр их тавцамчтай байдаг вэ? Хоорондоо хэр их зайтай байдгүй ч юм. Амар зайтай шүү. Миний хаяг жилдээ 2 удаа л байдаг юм шиг санагдаж байна. Тийм, ер нь бол амар зайтай.
Бусад хавар. Намар гайгүй зөө ёо. Би амар сайн юм. Би яг намар. Хүмүүс яа намар сайн болоод тийш тээ. Тийм би ч гэсэн намар сайн юм л тийш. Би намар бараг хавийн чисэргээр гоё л дээ. Би намар үйлдэл үнэхээр хайртай. Хавар мэдгүй. Би л хаварт дуртай. Би хавар амар сэргээр гэдэг. Хавар амар ихтэй юм тогтцдаг болоод тийш юм уу би. Амар депрешн орчдөг. Тэгээд бүр юу ч хиймээр үгүйсэн. Гэтэ нооны параг ингээл өдөр алга ямардаг хүмүүс байдаг шүү дээ. Байдаг таардаг. Юу хтоорийн? Гэвэл үлдэх гэж юу? Тийм. Ингээл тийшээлж байгаа юм, пост байгаа пост, стори тавьж байгаа юм уу? Өдөр алга тийм байх юм бол зүгээр персонал хийх юм биш үү? Харин төлөлдөрч хийсэн хөө. Тэгж яа сэтгэл зүйн талаар нэг дугаар хийнэ. Төлөлдөрч Тэгээ. Тэр малгай онгой нэрж явах юм байна. Тэвчэн. Бүр окасаа тийм. Бүтэрдэг хүн тийм гэж үү? Тий. Гэтэ хүн ямаа гэж чинь гэтэ хөгжмөө урсгалаас гаралтай өгөх шүү дээ. Тийм үү? Тий. Эмэ бист энэ өрөөс аялуулт. Би дээр эмэг story хийсэнс ихгүй. За. Гэсэн чинь амаа сайхан. Эмэ гэж юг суудтыг мэдхүү гэдэг аадас гэхгүй юу. Тэгэхээр би мэдхгүй шүү дээ. Тэгээд зүгээр шууд мэдхгүй шүү гэж угаасаа хэлж орхохгүй шүү дээ. Шууд Google-д ч яагаад тэгэл харсан чинь хөгжмийн урсгалаас гаралтай үг юм бэл. Мэдчих авмаар юм байна. Тэгэхээр хөгжим би яаж харагдаж байгаа вэ? Хөгжим тэр хүнийх өнөрлөлт юм аа. Яхан. Гэтэ хүн. Тэгээ эмээ гэхэрэг бид нар тийм мэдрэмж хэлж байгаа шүү дээ. Яг тийм айптай хөгжмийг. Климал. Эмээ урсгалын хөгжим гэдэг байсан юм биш үү? Тэгээ тэрийг нь хүмүүс ашиглаад яхан бол тийм мэдрэмжтэй хүн дээр эмээ гэд. Гэтэ хүү эмээр хүйдээ бас эмээрч болно шүү дээ. Бас бэр тэрийг. Тэрийг чи депрешн. Эмэр хүйтэй эмэр цолон хүйтэй цолон байгаа. Эмэр орох гэж чинь сэтгэл хөдлөл юм уу эсвэл персоналити юм байна. Яг хүний дээр зааж хэрэг илэрхийлдэг. За арайч тийм баха биш хаа. Зүгээр тэр үеийнхээ сэтгэл хөдлөл л яд бах. Би лад хийдэж штт. Тэр үеийнхээ сэтгэл хөдлөл болоод ямар нэг юм бичээ стараатай хийдэг заяо. Зүр хинт чимт шал зүр хинт зариулаагүй мөрлөө зүгээр л хийчдэг. Тэгэнгүүтээ төршин депрешн юм биш. Дараа нь бодонгуудаа за за энэ биш юм байна гэдээс тогчдөг бараг хэдэн минутын дараа. Тэг угаасаа тэгтийм баг ши. Шин стратеги юм үүтэ өглөө наа ёо юу хийцэн би гэж бодсон шүү дээ. Гэтэ тэгж бодох хэрэггүй юм шиг л шүү дээ. Атаны бэр мэдгийгэд идэх хүн бас байна оо. Ээ. Бэр мартаг хүн бас байна. Тэгээ мөн мөн. Таны манай үеийн. Яг ээ гэсэн чи баах ээ батаг хансан. Гэхдээ гэхдээ амьдрал дээр тийм биш үст тийм. Амьдрал дээр тийм биш. Амьдрал дээр амар сонирхол. Хүмүүс яг сошиал дээр амьдрал дээр хоёр өөр хүмүүс хэчээд байгаа. Би яг тийм байдлаас сэргийлэхэд бол Facebook дээр ямар ч идэхгүй байдаг. Аха би бараг ашигладаг ч үгүй. Би хаяал нь орчгүй юм болдог. Аха. Мессенжерийг л ашигладаг. Аха. Гэтэ чи бас хөөргөө бас нэг кино миноны юм шиглэдэг ч тийм шээ. Яг 100% мэдээлэл авч явах хэрэгсэл болох таа байна. Аха. Би Монголын нөгөө мэдээний сайтыг юу ч таадаг биш тийм. Би ч гэсэн Хүмүүс бүр амар олон группд байд юм ээ. Групп мөрөвд ч гэдэг зай. Би дээр зүрхсэн чинь 10 дэх группд л үлдсэн. Би бол цаг тухайд би бүр 100 дэх группд харсан юм. Бөх. Би бол цаг тухайд л бүгдийн цэвэрлэлд оройн тасаа мөн бүх юмаа цэвэрлэж дүн тоноо хамгийн сайн мэд. Зурмуудаа тусгаад, дугаарнуудаа тусгаад. Тийм. Бүх. Бүх пастудаа авсан. Харин тийм үүдээ мессенжер хүртэл ингээд бүгдийг нь. Бүгдийг нь архивээ. Аа, тийм үүдээ
бүх юмаа цэвэрлчихэл унт хамгийн сайхан байдгаа. Би яг тэрийг амар дадал болгочихсон. Тэг минимал байх гад. Чи мөнгөнд минутыг харчаад ямар тэнэг уутартай юм бэ? Уутартай авч яваа гоё байна. Би яг тийм байдаг юм аа. Чиний авцанд юу хакарээ таа. Хатгүй. Оо тийм. Код бодчихгүй бай. Зээлхий байна. Words booster байна. Энэ англи хэлний нэг байдаг. Тай тэрлэр би бас хэрэлдэг. Толдио гэж энэ юу юм бэ? Монгол бичиг. Аа. Токи, токи юу дэж хэлдэг. Би тэрний татаад ойлгохгүй харна уцгацсан. Юу юм бэ? Токи гэж. Аа, наачин даа юу? Би наачнаас ч нэг олж нөө 4000 байгаад 5000 мэт болсон. Зөвхөн юнитэл дээ. Тэгээ зөвхөн юнитэл. Аа, мобид гэдэг юм. Бэтгэн гэл. Юнитэл app байт юм уу? Мэдгүй наачин ч татаал тэр QR кодыг уншуулсан чинь надад 5000 гэж 4000 байгаад татаа гэж хэлсэн. Тэгсэн чи би асуусан юм уу? Дайв нэг наад болсон гэж цаа арайчгүй нэг л удаа авах штеп. Манад уу? Тэгээ дуу бид хоёулаа юнитэлийн дугаартай холбогддог гэж хэлсэн. Чиний утас юм байхгүй мөрлөг бүх юм нь дүүрсэн баг. Харин тийм агаад. Одоо эдгэн гээ 15 16 15 л баг та. 16. Аа за гайв. Гайв. Наач надтай гайв. Чиний амт юу хийж? Формат л гэж байна. Нэг формат л. Формат л шүү дээ. Формат л гэсэн юм. Формат л. Системи дүүрэх юм байна. Систем 8 гигаа хитэн. Азаа би наад чи арай орчоод наад ахуулсан зэрэг байна штэ. Бүгдийн чат руу гай гэрэл нөтрүүг хийгээл. Класс юм босцооч. Ямар хаас гэхэ бит. Гүй бэж хийцсэн мэт хэрэглэхгүй юм чи. Яах юм бэ бэж л хөрх юм. Чи хитэв дээр зөндөө юм татцсан мэт тий. Тий штэ. Тэгээ бас зүгээр. Гэр YouTube дээр юу вэ? Ми татсан юм дээр. Яа, тэр тэлмэний яарсан дугаар дээр дуугийн сонсоол гэсэн юм дахиж хайрлаж ингэ сонсоол. Эхнийх нь дуу. Тийм. Гэ нөгөө нэггүй биш. Төгсөлтэй нөгөө. Өмнө нэг ээжийн тухайд бодлоо шүү дээ тэлмэний. Тэрийг л сонсоо шүү тэлмэний. Тийм шүү. Чи дээр description дээр дуулсан шүү гэж хэлчихсэн юм. Манай description-ийг бүжээ бичдэг болж байгаа. Яа тий хамаагүй маа бичээд авах. Үнэхээр амар тохо би зүгээр апплод хийгээл болоо. А энэ бүр энэ матуу хүүжин юм юу манайд нэг удаагийн кинонд байхгүй юу? Би энийг анх сонсчоод ямар уянгалаггүй дуу яг гэж хэлчихсэн байхгүй юу? Тэгсэн чинь мөөзө хайж дуулаад олдгоо надад үгүй чинь. Тэгээл дахиад сонсоодсэн чинь амар гоё юм ил. Хас банк. Шуны кэш баша мэнэ апнац таг ирлэ мөнгө шуны мартула мэн хамнаас тасс хөлэсэ мэнэ зүдэн чи бола мартан холгийн цаахгүй мэнэ зүдэн чи Гүрдэн заава. Гүрдэн заава. Гүрдэн заава. Гүрдэн заава. Нэ сэвэлсэн гэд бас амин гойд нэ дагаа. Навчан зүгүрд үү татад болох дуунууд. Нэхээр гэд кинан яас дэш. Never sank. Ааха. Аран шинжлэх ухааны ард зүйлс гэдэг юм да. Үзээрэй танаар заяа. Тэгээд энэ би нэг саяхан олж мэдсэн байна дөг. Энэ чайжаг минийх гэдэг. Тэгээд нэрнгийн донд бүр амар тал. Тэ бас энэ юм лаг. Минийх дээр л трейлер үлдээсэн. All the loneliness I saw was when I found the man. Paper my life and now. Арс кундис аа нарчин.
Voice of Horror. People say I'm crazy and they're dying by. As long as you're hating me, I don't care who you ask. They all fall at the right feet. I think I'm not. Tony Stark, Iron Man, Nick Fury has a plan. Big shot, pepper pots, off reactor core. Asgard, kitchen door, Loki and his brother Thor. Bruce Banner, all your thanks. Yo, you're Bucky, Bucky never said it. What's that? I'm not even going to talk to you. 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 I'm not even Infinity War гэдэг нэнд кино авсан байхгүй яг гэсэн амар том ивент заяа. Тийм. Амар том ивент анх удаага Marvel-ийн бүх ихэнх заяа. Бүх арай биш юм. Ихэнх баатрууд нэг дор суралж байгаа байхгүй юу? Яг MCU гэдэг бүхэнд кинонууд удаа. Тэгээд амар том юм болж исэн болохоор Jimmy Fallon-ийн нэг бүтэн кастер оролцоод бүх жүжигчд нь оролцоод. Тэгээд хайм нэг ухас идэв штэ тэгээд тэгээд тэрэнд болохоор нөгөө we don't start the fire гэдэг дон дээр color хэлээд тэгээд дөрүүдийн хэмээр одоо ицсэн доолцсан тэгээд жижигч нь өөрсдөө болсон ойлаа гэдэг гэдэг төвчлэн үүдлэх гоё мөчлөө хэцүү шүү тийм хэцүү тэгээд зүжигчдийн нөгөө үнхээр биш мэр яад тэр дүрийг бэтэд амьдлэр байдаг юм шиг жижиг чадчихна гэдэг тийм. Гэтэ хүмүүсийн хөдөлмөрийн сонсгол миний хөдөлмөрийн сонсгол шал эртээс нэрлээ. Би бүр аймар намдуухан тоо сонсгоо заяо. Зарим нь бүр аймар юм. Галзуу. Зүгээр тэр донд нь толгой ирсэн. Гэтэ энэ хоёрын чам ч гэсэн тийм дуу сонсдог гэсэн үг байгаа ч тийм. Хүн болсон нэгээс байдаг шүү дээ. Тийм галзуу дуу юу? Окей. Хөөс би чинь чи өөрөө 2 жил өмнө өвчмийн тесттэй одоогхтой харьцуултаа өөрөө гацсан. Аа, өөрөлтөө? Тэгэхээр хүн болгоо өөрчлөлттэй байхгүй. Би нэг бүр сурын сурын байж сурч илээ. Ахмын ах энэ нэг сонсчихсон байхгүй. Тэгээ бүр аян сонслоод энийг болчихсон. Гэтэ энэ хөтөлбөрийг үзнэ үү? Бүр үнэн чигээр би нэг үзэж тайм гоё гэж байна. Аа. Окей. Энэ нь гадаа надад Serial Stars. Гэнтийн Таса энэ 13.1 билүү төрөлд Аскерт нэр төвши 4 шагнал авч ирсэн. Нэг нь шидэг эмэгтэй гол дүрийн шагнал. Би маас.
Манай нэг хүн шүү дээ. 41 дэй заяо амар хөөрхөө. Тэгээ яг өөр хаан оригинал дэс гэдэг. Аа. Энэ инжи чичэн танда гуд гай дүр тоглолдог. Танда сайн залах гэж дүр. Яа, Монголд амар удаан гарсан шүү дээ кино театрар. Гараал эс. Чи Лейтранныг үзэрээ заяа. За. Лейтранныг хоёр үзчихээс. Тэрэн дээр бас амар модаг живчихсэн. Имбр хатчаа. За за тийм төгсөлийн хандлага. Төгсөлийн хандлага. City of Stars-ыг тавиад. Тэг тэг. Өнөөдөр би YouTube дээр тавьсан шүү дээ. Тэгсэн чинь төгсөлөө хамт нь copyright авах юм. Одоо хүн хатсан шүү дээ. Одоо. Яа би энэ зургийг үнэн мэдэмжтэй зарсан магадгүй дүрэн зургийг ой. Энэ үед аа намайг нэг бүтэн намайг шив гэд даалгавар өгөөд би яг шивжсэн үе байв. Энийг подкастын платформаар сонсдог хүмүүс аттай доо насагдаад асагддаг байхгүй юу? Аа. YouTube дээр орох юм доо насагддаг байхгүй би. Аа. Копирайт авчдаг болохоор. Гэтэ энэ бүр амарлаг. Би нэг орой унтахаас нэг сонсчод унтчих шин. Тэгээд дуусгая та. Бай. За за 20 дугаар дугаарыг маань сонссон та бүхэндээ баярлалаа. Баяртай сайхан амьдарсан. Бүр явж явцгаа дэми ярэ. Харин тийм. Бит хоёрын дэми ярэ гэдэг таатай л өгнө. Тэгээрэй. За за баяртай. Баяртай.